Манай мэдээллийн хөтөлбөрийн сонгоо үзэгч бидэнтэй хамт байгаа танд баярлалаа. Өнөөдөр Монгол Улсын Ерөнхийлөгч Хүрэн Сэхэд Шинжлэх ухааны Академийн Ерөнхийлөгч Иргэдэл, мөн Улсын Ерөнхий прокурор Жаргал Сайхан, Улсын Дээд Шүүхийн Ерөнхий Шүүгч Ган Зориг нар бараалхаж хүндэтгэл үзүүллээ. Энэ үеэр тэд салбарынхаа асуудлыг танилцуулсан бол ерөнхийлөгч тус салбарынхантай хэрхэн уялдаатай хамтран ажиллахаа онцолж ярилцсан байна. Монгол Улсын ерөнхийлөгч хөрөлсөх ерөнхий сайдаар ажиллаж байхдаа шинжлэх ухаан инновацийн анхны төв зохицолбор барих ажлыг санаачлан эхлүүлсэн. Одоо энэ зохицолборын цахилгаан холболтын дэд станцын барилгын ажил газар шорооны ажил дууссан. Ажил төлөвлөгөөний дагуу үргэлжилж байгаа гэдгийг Академийн ерөнхийлөгч Иргэдэл танилцуулсан байна. Монгол Улсын ерөнхийлөгч хэлсэн үгэнд 2021 онд шинжлэх ухааны академийн 100 жилийн ой тохиож байгааг онцолж шинжлэх ухаан инновацийн хөгжлийг дэмжих, үр өгөөжийг нэмэгдүүлэхэд ерөнхийлөгчийн зүгээс анхаарал хандуулан ажиллана гэжээ. Мөн цөлжилт, байгаль орчны доройтолтой тэмцэх, бууруулах чиглэлд онцгой анхаарч ажиллах учраас энэ чиглэлээр эрдэмтэн судлаачдыг дэмжиж хамтран ажиллана гэлээ. Төрийн бодлого боловсруулах үйл явцад эрдэмтдийн судалгаа санал дүгнэлт онцгой чухал гэдгийг мөн илэрхийлсэн байна. Харин Улсын Ерөнхий прокурор Жаргал Сайхантай уулзах үеэрээ нийгэмд шударга ёс тогтооход хараат бус бие даасан шүүх прокурорын байгууллага хамгийн чухал гэдгийг онцолсон байна. Монгол Улсад хүн засагддаггүй, хууль засагддаг шударга нийгмийн төлөө хуулаа дээдлэн ажиллахыг Улсын Ерөнхий прокурорт загсан байна. Улсын Дээд Шүүхийн Ерөнхий Шүүгч Ган Зоригийн танилцуулснаар манай улсад 500 гаруй шүүгч ажиллаж байна. Тэд улсын хэмжээнд жилд дунджаар 90,000 орчим хэрэг хянан шийдвэрлэдэг учраас нэг шүүгчэд оногдох ачаалал өндөр байдгийг илэрхийлжээ. Монгол Улсын ерөнхийлөгч шүүгчэд шүүх байгууллага улс төрийн дарамт шахалтгүй орчинд ажиллах ёстой учраас цаашид энэ зарчмыг хатуу баримтлан ажиллана. Шүүхэн шинжилгээг эрчимжүүлэхэд Монгол Улсын ерөнхийлөгчийн зүгээс хуулийн хүрээнд бүх талын дэмжлэг үзүүлж хамтран ажиллана гэдгээ илэрхийлжээ.